За guys, channel-ийн энэ 7 хоногийнхоо дугаар тавтай морилно. Энэ 7 хоногийнхоо дугаарт хэдүүлээ ямар case онгойлгох вэ гэхлээр gallery case-ийг би сонгоцсон сууж байна. Gallery case маань Kukri knife ундаг. А тэгээд covert нь Vaporwave Gold Tooth гээд Glock ундаг. Ерөнхийдөө covert-оос нь ерөнхийдөө W да. А тэгээд low float AK Outsider Outsiders уун бол бас W and тэгээд Factory New Turbine гээд бүдвэ юм унах юм бол бас ер нь W ийм case байгаад байгаа шүү. Ер нь Factory New case-үүд, Factory New Glock USB, Factory New энэ Desert Eagle, Eagle ер нь skin уурах юм бол ерөнхийдөө ашиг үгүй бол тэгээ ер нь жалга ийм case байгаад байгаа. За тэгээд олон юм өөрчлөлт хэдүүлээ case онгойлгоод эхэлье, guys. За, уламжлалсаар 10 case. Эхний case онгойлгоод эхлэе, boys. За. За, эхний case. Эхний case юу байх вэ? Pink өнгөрчихөн. Яагаад? Oh, StatTrak USB. Well worn юм даач. Factory new яагаад байгаагүй юм бэ? Гэхдээ StatTrak. Okay. За, дараагийн case юу? Хоёр дахь case юу болоод байна? Covert байна уу? Covert байна уу? Covert байна уу? Covert байна уу, guys? Pink дахиад өнгөрчлөө гэсэн чи pink унчлаа, guys. Nice. Nice. Ямар float-тай юм бэ, Outsiders? Well worn юм а золигч нь. Тэгтээ pink, guys. Тэгтээ pink. W. Тодорхой хэмжээний ашиг. За, гараа ер нь аятайх эхлээд байна. Гэхдээ надад covert хэрэгтэй өнөөдөр. Covert хэрэгтэй шүү. Надад тэр M хэрэгтэй байна. Юу болоод байна? Юу болоод байна? Хэдүүлээ. Юу болох гээд байна гэсэн байсангүй аа. Байсангүй, байсангүй, байсангүй. Гэхдээ зүгээр. Гэхдээ зүгээр. Өнгөө солих хэрэгтэй байна. Улаан болох хэрэгтэй байна. Ягаан өнгөрлөө. Ягаан өнгөрлөө. Purple унлаа. Field test. Low float field test. P90. Юу болоод байна, guys? Ер нь жоохон юм үнэртэй дээ шүү. Үнэртэй дээ шүү надаа. Гоё skin үнэртэй дээ шүү. Яагаад ч юм мэдрээд тах юм. Яагаад вэ? Яагаад вэ? Яагаад вэ? Яагаад вэ? Battle-scarred. Okay. Юм үнэртэй тах юм. Covert үнэрсэн юм уу да? Юу үнэртэй байгаа юм бол? Minimal wear. Luxstream. Дөрвөн case үлдлээ. M юм уу Glock нумар байна. Улаан унах хэрэгтэй байна. Covert унах хэрэгтэй байна, guys. Дахисан pink bait. Я я я я я я я яагаад байна? Яагаад байна? Яагаад байна? Гэхдээ би яагаад ч юм юм өртөө тах юм, guys. Яагаад ч юм юм өртөө тах. Юу болоод байна? Юу болоод байна? Юу болоод байна? Battle scarred. За, хоёр case. Яндаа байна уу? Байна уу өнөөдөр? Өнөөдөр өнгө солих байна уу? Covert байна уу? Хоёр pink бүр ингэж өнгөрөх юм уу? Аа. Хм. Хоёр pink бүр давхарлаж өнгөрөх юм уу те? За, тэгвэл сүүлийн case гэвэн. Сүүлийн case гэвэн. Give me something. Give me some. Give me something. Give me something. Covert, please. Байсангүй. Байсангүй, guys. Байсангүй, байсангүй, байсангүй. Яагаад байсангүй? Minimal wear. Бараг factory new. Байсангүй дээ энэ 7 хоногт, guys. Яагаад байсангүй? Гэхдээ pink-тэй. Ганц pink-тэй л дууслаа да. Тэр нь тэгж айж яхад би л барь юм аа. За, яах вэ? Аргугээс ортой. Аргугээс ортой шүү. За, тэгээд энэ 7 хоногт хэдүүлээ giveaway-ний ялагчийг дахиад тодруулнаа. Нөгөө л нөгөө л нөгөө л нөгөө л нэг AK байгаад байгаа, тий. Нэг хүнд очтгүй нэг AK байгаад байгаа. Энэ AK-ний ялагчийг энэ 7 хоногт тодруулна. Энэ AK-ний ялагч хэн байх вэ? Өнгөрсөн бүтэн сайн өдөр live stream хийсэн байгаа. 60 case онгойлгосон. Covert унагсан. Дөрвөн ширхэг skin giveaway хийсэн live-аар. Тэгээд channel-тайгаа хамт байсан хүмүүс, үзэж байсан хүмүүс маань giveaway skin-ий газар дээр нь хоцсон байгаа. Тэгээд ер нь ойр ойрхон live stream хийхийг төлөвлөж чинь, зорьж чинь. Тэгээд найз нөхдөдтэй хамгийн гол нь share-лж, олон дагагчтай болцоох хэрэгтэй байна. Тэгжээж гоё live stream-ийн олон case онгойлгоно, олон гоё skin giveaway нэ. За, тэгээд хутга бээлий giveaway их плантай байгаа. Тэгээд channel-тайгаа ойр байж олон түгээгээрэй, guys, гэж л хүсье. За, тэгээд энэ видеод like, share дарахаа мартав, sub-аа дарахаа мартав үзэж байгаа хүмүүс байвал тэгээд Discord channel community нэгдэж channel-ын талаар мэдээллийг тэр даруй авах боломжтой байгаа шүү. За, тэгээд энэ AK-нийхаа giveaway-ний хийснийг яг одоо тодруулчаа, guys. Яг өнгөрсөн 7 хоногийн видеоны доор хэдэн comment бичжээ? 177 comment. 25 дугаар дугаарын giveaway-ний ялагч AK Minimal Wear Slate дөрвөн holo стикертэй. Энэ сайхан skin-ий эзэн хэн болох вэ? М? Хэн болох вэ, guys? За, явсан. 5 4 3 2 1 0. Я я я я TKKT 166 live stream-д зөндөө харагддаг account байж гин. Good luck. Thank you. Thank you, thank you, thank you. TKK T 166. Чин сайхан Slate Minimal Wear AK-ны эзэн боллоо. Discord channel-аар холбогдоод Claim Prize section-д энэ YouTube хаягаа Discord-тойгоо холбоод орж ирээд Slate аваарай. Баяр хүргэе. За. За, энэ 7 хоногийн giveaway. Энэ Slate явчих шиг боллоо доо. Төрөний account бол байнгын comment бичдэг. Ер нь channel-тай нэлээд удаан байсан залуу байгаад байгаа. Залуу юм уу? Эмэгтэй юм уу, би сайн мэдэхгүй байна. За, тэгээд баяр хүргэе. За, энэ дугаарын giveaway юу байх вэ? Энэ дугаарын giveaway дахиад AK байх болно. Тэгтээ өмнө өгж байгаагүй AK байх болно. Тийм амар үнэтэй AK биш мэдээж. Яа тэгвэл олон channel-ын олон followers support хэрэгтэй байгаа. Ямар AK байх вэ гэхлээр Searing Rage Fever Collection Fever case-нээс ундаг Pink. Тэгээд field tested 29 float-той, 0.29 float-той field tested Searing Rage ийм AK байна. За, энэ AK-г хожихын тулд энэ дугаарын доор comment үлдээгээд, энэ дугаараа like дараад, энэ видеонд доор like-аа дараад, channel sub хийгээд, тэгээд дараагийнхаа дугаарыг адалгүй үзээд, ялагч болсон хэсгээ check-лээд, тэгээд орж ирээд авах юм шүү. За, тэгээд дараагийн дугаар дээр хүртэл дараагийн дугаар хүртэл giveaway skin claim хийхгүй бол тэгээд хүчингү болж байгаа шүү, guys. Тэгээд channel-тайгаа хамгийн гол нь цуг байгаарэ. Дэмжээрэй. Олон түгээгээрэй гэж та хэдээс хүсье та. За, тэгээд энэ удаагийн дугаарыг өндөрлөж байна. Дараагийн 7 хоногийн дугаар хүртэл түр баяртай, guys.